20 оны 1 сард хүний эрхийн үндэсний комиссын тухай хуулийг баталсан. За энэ хуулиараа хүний эрхийн үндэсний комиссын гишүүдийн одоо бүрэн эрх хуулиар хүлээж байгаа чиг үүрэг нэлээ өргөцсөн. За тодорхой хэмжээгээр бас хуулийг хэрэгжүүлэх бас бололцоо олон жилээ сайн бүрдсэн гэж харж байгаа. Энэ хүрээндээ хүний эрхийн үндэсний комиссаас 20 дугаар илтгэлийг оруулж ирэхдээ үндсэндээ энэ ковид цар тахлын нөхцөл байдалд хүний эрхийг яаж зөрчихгүй бах энэ талаар одоо нийтийн 6 бүлэг асуудлыг оруулж ирсэн. Үүнд одоо төрийн албаа хэвчтэн хөдөлмөрлөл эрх, эмч, эрүүл мэндийн ажилтан, за эдийн засгийн нийгмийн соёлын эрх, за иргэний болон улс төрийн эрх, эрх чөлөөтэй холбоотой, за зорилт бүлгийн эрх, амьд явах халдвар чөлөөтэй байх эрх гэд энэ чиглэлд тайлангаа ирүүлсэн. За энэ тайлангаас харж байхад бол хүний эрхийн Монгол Улсын үндсэн хуулийн 19-р зүйл төрөөс хүний эрх эрх чөлөөг хангах ус эдийн засгийн нийгэм хууль зүйн болон бусад баталгаа бүрдүүлэх хүний эрх эрх чөлөөг зөрчилдөө тэмцэх хөндөгц эрхийг сэргээлүүлэх энэ одоо үүрэгтэй гэсэн төрийн үүрэг. Энэ үүрэг манаас хангалттай биелэхгүй байна гэсэн асуудлууд байнгын хорон дээр яригадаад үүнтэй холбоотойгоор улсын хурлаас энэ тогтоолыг гаргаж байгаа. Энэ тогтоолоор засгийн газар тодорхой чиг үүргүүдийг өгч байгаа. За мэдээж улсын хурлаас гаргасан хууль тогтоолын биелэлтийг хангах ажил бол үндсэн хуулиараа засгийн газрын үүрэг байдаг. За мөн одоо хүний эрхийн үндэсний комиссаас тодорхой одоо зөвлөмж шаардлагыг хөргүүлж түүнийг заавал биелүүлэх ёстой. Энэ хүрээндээ хэрэв хүний эрхийн үндэсний комиссийн зөвлөмж шаардлагыг биелүүлэхгүй бол тэр албан тушаалтанд хариуцлах хүлээлгэх. За мэдээж засгийн газар хууль хэрэгжүүлэх үүргээ биелүүлэх энэ улсын хурлын тогтоолыг биелүүлэх одоо заавал биелүүлэх юм үүрэгтэй болж байгаа. Тийм болохоор одоо гишүүдийн ярьж байгаа, таны ярьж байгаа энэ тогтоол тусгагдсан бүх асуудлууд заавал одоо хэрэгжих ийм одоо хуулийн хүчин төгөлдөр бичиг баримт болж хэрэгжнэ гэдгийг танд хэлье.